Бас одоо ажлын хэсэг нийгмийн амал хөдөлмөрийн одоо яамныхандаа талархал илэрхийлж байна. Үнэхээр Монгол орны нэг том үнэт зүйл, нэг том баялаг бол өнөөдөр бид нар залуучуудын бүтцэдтэй ийм улс охорон байж байгаа. Нийт хүн амын маань одоо эзлэх хувьд одоо залуучуудын эзэлж байгаа жим маань тэр тусмаа одоо 35 хүртэлх насны залуучуудын эзэлж байгаа жим бол Азийн бусад орнуудтай одоо харьцуулах дэлхийн бусад орнуудтай харьцуулахад бол хамгийн өндөр байдаг. Тэгэхээр бид нар ийм хувьтай одоо болох үнэхээр зайлшгүй шаардлагатай. Энэ бол залуучуудын нийгэмд идэвхжүүлэх маш том одоо эргэцүүлэн хөшүүрэг дэмжлэг болно гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр бид нар энэ одоо хуулийг мэдээж одоо их хурлаар ороод батлагдана гэдэгт бол итгэлтэй байна. Харин энэ хуульд одоо энэ хууль батлагдсанараа залуучуудад маань ийм одоо боломжууд нээгдэх юма гэдэг энэ одоо зөв ойлголтууд тэр залуучуудын хүсэн хүлээж байгаа эрхцэн зохицуултынхаа одоо агуулгуудыг бид нар илүү сайн нийгэмдээ ирнэ хүргэх шаардлагатай. Бид нар маш олон хуулийг баталж байгаа. Тэр нийгэмдээ хүргэх чиглэлдээ бол одоо бас жоох учир дутагдaltaй ажиллаад байна уу гэж бодож байгаа. Тэгэхээр миний асуулт юу вэ гэхээр яг энэ бол батлагдсанаар 1-дүгээрт, 2-дүгээрт, 3-дүгээрт залуучуудад ийм боломж олох юма гэсэн зүйлийг бас ирнэ багцлаа томьёолол орн сонсч байна. Энийг хэлж өгнө үү? За, намтай хоёр сайд. За, ажлын хэсгээ танилцуулъя. За, намтай хоёр хөдөлмөрийн нийгмийн хамгааллын сайд, өнөр баяр хөдөлмөрийн нийгмийн хамгааллын төрийн нарийн бичгийн дарга, Тунгалаг Тамир хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яамны хүн амын хөгжлийн газрын дарга, Нягмар Сүрэн хүн амын хөгжлийн газрын залуучууд өсвөр үеийнхний эрх хөгжил хамгаалал асуудал хариуцсан мэргэжилтэн. Мөн газрын залуучуудын хөгжлийн газрын дарга Баттарч Алтан сүх гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын дарга гэсэн за юм ажил хэсэг үлдсэж ирсэн байгаа юм байна. За намтай хоёр сайд. За энэ хуулийн төслийн санаачлагч нь засгийн газар гэхээс илүү Монголын залуучууд өөрсдөө. Өнөөдрөөс 3 жилийн өмнө ер нь залуучууд улс төргүүгээр залуучуудын хөгжлийн асуудлыг тодорхойлж гарт шийдлэг бас хамтдаа ирэлхийлээд нийгмийн ажил Монголын залуучтай холбоо манлайлаад Монголын залуучтай холбоо ардсан залуучтай холбоо гэдэг үндэсний хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг энэ залуучтын байгууллага үндсэндээ хамтраад саналаа боссуулж явсан. За улс орн даяар АЯМ-ыг бас нэлээ өргөн сар бүртээ зохион байгуулсан. Ойролцоогоор 27,300 орчим залуучууд бас одоо хамрагдаж ирсэн байгаа. За энэ үйл батлагдсанараа ямар үр өгөөжийг шууд залуучууд өгөх вэ гэхээр хувь хүний төлөвшил, хариуцлага, за эх оронч үйлслийг бий болох зорилгоор батлан хамгаалах яамтай хамтарч залуучуудыг одоо цэргийн үүрэгт 1-р зэргийн хэмжээнд бэлтгэх, за нийтдээ 11 төрлийн хичээлийг одоо орж ах, за тэрний үүхээр гэр бүлийн босвол, санхүүгийн мэдлэг босвол, за мэрэгчлээ эрхэн зөв сонгохгүй гих мэтлээ одоо төсөл хөтөлбөрийн хэмжээнд залуучуудын хувийн хөгжлийг төлөвшүүлэх за ийм бодлого бол бий. За энэ өнгөрсөн парламентын үед төрөөс батлан хамгаалахын хүрээнд одоо баримтлах бодлогын талаар хаалттай нууц зэрэгтэй хэлсэн хуулиар бол бас уйлдж байгаа юм. За энэ асуудлагч бас тухайн байнгын орондор бас ярьж их хурлаар бас бид нар хэлцэжсэн. За боловсролын хувьд бол дараагийн үе шат бол боловсролын зээлийн сан бол энэ хуулийн үзэл баримталтаа бол шууд уялдаа холбоотой. Гэтэл цаг хугацаа 17 оны төсвийг хэлцэхдээ уялдуулаад боловсролын зээлийн сан 16 оны төсвийн тотгалтаа уялдуулж бас энийг бид шийдэд явж исэн. За өшөө боловсронгуй болох шаардлага бол бас байгаа. За хөдөлмөр эрхлэлтийн бодлого байгаа. За хөдөлмөр эрхлэлтийн бодлого гэхэд одоо хөдөлмөр эрхлэлтийн үндсэн зөвлөл залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих үүднээс 4 орчим тэрбум төгрөгийг хуваарлсан байгаа. За шийдвэр бол гарсан. За гэх мэтлээ одоо шууд үр өгөөж өгөх тодорхой одоо төсөв санхүү бодлого нь бол бэлэн ийм төрийн зүгээс үзүүлэх үйлчлэгээ одоо залуучуудын хөгжилд хөрөнгөөр боломжуудыг нээлттэй болгочих. Цоцмог гүшүү тодруулах уу? За сарын жим гүшүү.
За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр